Улсын хурлын чуулганы пүрэв гарагийн үдээс хойших нэгдсэн уралдаан хяналтын тухай хуулийн төслийн хэлэлцүүлгээр хэллээ. Чуулганы үдээс хойших нэгдсэн уралдаанаар хувь санаачлагчийн илтгэлийг улсын хурлын гишүүн Монгол улсын шатар сайд тэр иш тавг танилцуулсан юм а. За байгууллага аж ахуй нэгжид төрийн аль нэг газраас хит олон чиглэлийн хяналт шалгалтыг давхардаж явуулдаг сунжирсан шалгалт хийхийг хязгаарлаж хяналтыг үр ашигтай урьдчилан сэргийлсэн байдлаар явуулах асуудал хяналтын байгууллагт тавигдана гэж шатар сайд онцлсон. За хяналтын тухай хуультай холбогдуулж гишүүд асуулт асууж санал хэлсний дараа санал хураалт явуулахад нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь хуулийн төслийг хилцэх шаардлагагүй гэж үзснээр төсөл буцаагдсан юм а. Монгол улсын жишээлбэл эмийн бүртгэлд бүртгэгдсэн эмэл эмийн сангуудаар худалдаалдах ёстой гэсэн заалтыг мэрэгжлийн хяналтын байгууллага өнөөдөр хүртэл хэрэгжүүлж чадахгүй л явж байгаа. Тэгээд энэ хүнс эмийн агентлаг байгуулснараа л бид нар энэ асуудлыг ер нь шийдвэрлэх юм байна гэдгээ бид нар энэ шинжлэх ухааны засгийн газрынхаа мөрийн хөтөлбөр тууганд хийгээд явж байгаа шүү дээ. Тэгэд одоо энэ одоогийнхаа системээр эм эмнэлгийн хэрэгслийн хяналт нь мэрэгжлийн хяналтынхаа газар дээр үлдээд а зохицуулалт хэрэгжүүлэлтээ яамна аваад яг л хуучин байсан системээрээ явах юм бол нөгөө хуурамч эмийн асуудал нөгөө эмийн хэрэглээнийхээ асуудлыг яаж одоо эрс өөрчлөлт хийх гээд байгаа юм бэ? Тэгээ нэг талаас харуул одоо төрийн хяналт шалгалтыг явуулах процедурын үйл ажиллагааг нь гуйлчилж байгаа юм шиг мөртлөө. Тэгээ нөгөө талаас байгуулгын амбицийг хитэрх барьсан байна. За хэдэн сарын өмнө аймагуудын бүх мэрэгжлийн хяналтын газрын дарга нар нэг газар хашаа суулгацсан хууль өчүүлж байгаа зург байсан. Тэгээд манад нэг ийм тогтолцоо байгаа байхгүй юу? Тухайн байгууллага нь өөрийнхөө хуулийг бичээд оруулж ирдэг. Тэгээд орж ирсэн хууль бол надад бол үндсэндээ бол таалагдахгүй. Тийм учраас энийг буцаагаад дахиж бичих хэрэгтэй. Энэ засгийн газарт энэ бодлого гэж юм байдığımгүй. Чуулганы үдээс хойших нэгдсэн хуралдаанаар нийт 4 асуудал хэлэлцсэн. За хяналтын тухай хуулийн төслийн дараа соёлын үеийг хамгаалах тухай, газрын төсний тухай болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийсэн юм а. За гишүүдийн олонхын саналаар соёлын үеийг хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулга болон дагалтан өргөн мэдүүлсэн 15 хуулийн төслийг батллаа. 45.2 соёлын асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагын дэргэдэх мэрэгжлийн зөвлөл соёлын бит ус өвийг сэргээгдсэн тооцож дүгэлт гаргана. Санал гаргасан ажлын хэсэг. Байнгын ороо дэмжсэн. Энэ саналыг дэмжиж гэдгээр санал хураая. Санал хураалт. 59 гишүүн оролцсон 44 гишүүн зөвшөөрт 74.6% саналаар 3 дахь санал дэмжигдлээ. Төслийн 49-ийн 1-р хэсгийг дараах байдлаар өөрчлөлт найруулах. 49-р зүйл. Түүх соёлын дурсгал зүйлийг хилээр нэвтрүүлэх. 49-1 Төвх соёлын хосгүй үнд дурсгал зүйл эх олдуурыг сэргэн засварлах сурталчлах зорилгоор түүний хадгалт хамгаалалтын найдвартай нөхцөлийг бүрдүүлснээ үндсэндээр засгийн газрын зөвшөөрлөөр 1 жилээс дээшгүй хугацаагаар улсын хилээр нэвтрүүлнэ. Энэ заалт нь түүний хувьсан эх олборт хамаарахгүй. Санал гаргасан ажлын хэсэг. Байнгын ороо дэмжсэн. Дэмжиж гэдгээр санал хураая. Санал хураалт. Оролцсон 43 гишүүн зөвшөөрт 72.9% саналаар 4 дахь санал дэмжигдлээ. Харин газрын төсний тухай шинчилсэн найруулга, газрын төсний тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай, газрын төсний тухай хуулийг хүчингү болсонд тооцох тухай болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн эцсийн хилцүүлгийг хийж батлах хэсэг тал дээр санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжээгүй учраас төслүүдийг санаачлагчд нь буцаалаа. Өнөөдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцсэн хамгийн сүүлийн асуудал буюу засгийн газрын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг батллаа. Төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанаар агаарын бохирдлын талаарх хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийх үеэр гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гараагүй, тиймээс төслийг анхны хэлэлцүүлгээр батлах саналыг улсын хурлын гишүүн Баке гаргасныг гишүүдийн олонх дэмжснээр хуулийн төслийг анхны хэлэлцүүлгээр батлсан юм а.